Монгол Улсын Засгийн Газар 2020 оны 12 дугаар сарын 2-ны өдөр сайжруулсан шахмал түлшний үнийг 50% хөнгөлөх шийдвэрийг гаргав. Нийслэлийн 240 мянган өрхийн 750 мянган иргэн өрхийн хэрэглээний сайжруулсан шахмал түлшээ 2021 оны 4-р сарын 1 хүртэл 50% хөнгөлөлттэй үнээр авснаар төрөөс 30 гаруй тэрбум төгрөгийн дэмжлэг хүргэж байна гэсэн үг. Сайжруулсан шахмал түлшээ шууд ан 3750 төгрөгөөс 1875 төгрөгөөр худалдаалагдана. Тэгвэл 1875 төгрөгөөр та юу худалдан авах боломжтой вэ? Нэг талх 5 ширхэг өндөг, нэг ширхэг зайрмэг, 1 литр шатхуун авдаг бол ердөө 1875 төгрөгөөр нэг өрх 2-оос 3 хоног гэрээ дулаан байлгах боломж бүрдэж, Монгол улсын 3.3 сая иргэнд агарын бохирдлыг 80% бууруулах боломжийг бэлгэлж байна. Засгийн газартаа баярлалаа. Өрх бүхэн дулаан байг.